Сайн байцгаана уу? Налагчудаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олонны ээлжит нэгэн шинэхэн дугаараараа эгчдээ гэсэн дүүгийн сэтгэлийг уламжлах гэж байна. Хорвоод мэндэлсэн хосгүй баярын өдөр нь тохиож байгаа эрхэм хайртай эгч Төмөр хоёртай дүү Сэргэлэнбаатар Одгонзаяа нараас нийлгээсэн чин сэтгэлийн мэндчилгээг хамтдаа уламжилцгаая. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань ээлжид төрсөн өдрийн эзэн болсон эрхэм нэгэн бүсгүйг зорин хүрэлцэн ирээд байна. Юуны өмнө Төмөр хоёрыг танд нартад мэндэлсэн нандин сайхан өдрийн мэндийг нийт налайхчуудын зүгээс дэвшүүлэн хүргэж байна. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд мэдээж бид бас ирсэн хэрэг явдал зорилгоо танилцуулах нь зүйтэй байх. Өнөөдөр таны төрсөн өдөр манай хамт олон бол хүмүүсийн бие биендээ гэсэн талархал, за тэгээд бас гэнтийн бэлгийг уламжилдаг ёстой. За, тэгээд мэдээж энэ цаг мөчид бас танд гэнтийн бэлэг ирсэн байна. Бэлэг явуулах ёстой. Энэ л болов уу гэж нэг сэтгэл зүрхэндээ хүлээж байгаа юм байна уу? Байхгүй харин. Гайхаад энэ хүүхдүүд л байх. Манай хамт олонны зорилго бол бэлэг гэхээсээ илүү дүүгийнх нь хэлэх үгс бүхэн чухал байдаг учраас хоёулаа хэнээс вэ гэдгийг нь мэндчилгээгээ сайн сонсвол мэдэж авах боломжтой юм шүү. Гаднаа зэмлэсэн ч дотогшоогоо өмөлзөж байдаг. Газрын хаанаас ч намайг зориод ирдэг. Нартад намайг түших нандин сайхан эгч минь надад байдаг юм аа. Нэгэн эхийн хэвлийд бүрэлдсэн болохоор, нэгэн эцгийн тулганы галыг тойрч тоглож өссөн болохоор, нартад биесийн түших нандин сайхан учирлаар энэ хорвоод мэндэлсэн болохоор эгчдээ би чинь дэндүү их хайртай юм шүү. Замбуу чивийн орчлонд заяа төгрөгөөр учран золгожээ та бид зулай зулайгаан гიშгэж нэгэн өрх айлд мэндэлжээ. Нартад намайг түшиж яваг хэмээн энэ орчлонд эгчээрэн дандаа гоёж яв хэмээн энэ л өдөр таны минь бидэнд заяажээ. Хайртай эгч минь тандаа төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэе. Хамгаас илүү хайрлаж хүндэлдэг шүү хэмээн энэ удаагийн мэндчилгээг хоёулангийн хайртай Отгон дүүгийнх нь гэр бүлээс хүргэн Сэргэлэнбаатар дүү Отгонзаяа нарын нь чин сэтгэлийн мэндчилгээг уламжилж цэцгийн баглаа сэтгэл шингэсэн бэлгийг өргөн барья. Тэгээд мэдээж та бас мэндчилгээ ирнэ гэж хүлээж байсан уу? Ер нь гэнэтийн бэлэг байж чадсан уу танд? Тийм хайлаа. Би охиноо л гэж бодож ирсэн. Дүү нар маань байсан байна. Тэгээд баярлалаа. Дүү нарт тэрүүлэн хүсье. Тэгэлгүй яах вэ? Тэгээд бас бид бүхнээр дамжуулж хайртай Отгон дүү болоод хайртай ээжийнхээ зүгээс энэ орчлонд дандаа гэрэлтэж явахын нартад мэндэлсэн нандин сайхан өдрийн мэндийг дахин дэвшүүлсэн байна. Тэгээд танд төрсөн өдрийн мэндийг дахин дэвшүүлье. Сайхан баярлалаарай. За. Бүхэн.